Тэрийгээрээ тэр цагаан устайч юу яагаад байна? Тэр чинь зүгийг чигч зүгийг ол үзэж штэ. Хөөх тийм үү тэгвэл очилтөө би зүгээр хармаар байна. Харин би бал идмээр байна. Үгүй ээ зүгээр удаж чадах штэ би галдаг очихгүй. Үгүй ээ зүгээрээ зүгээр чигч байгаа юм чи зүгээр штэ. Тэ хэдэл явъя. Хэдэл явъя. Явъя. Баглаа хураад. Оо хүүхдүүд та нар зүгээний тухай сонирхож байна уу? Ойд олон төрлийн цэцэг ургадаг. Та нар мэдэн тийм ээ? Аа тэр цэцэгнээс зүгээ цэцэгнээс цэцэг дамжин балч хүүсийг сорж үүрэндээ авчраад дараачийн зүгээндөө өгөөд тэр зүгээн дараачийн зүгээндөө өгөөд олон зүгээнөөс гардаг шүүрлэр баяжин зүгийн бал маань бэлэн болдог. Тэр бэлэн болсон балаа ташаалвч гэдэг зүйлдэ хийгээд наанаас нь хаагаад тэгээ зүгийн бал маань бэлэн бол. Тэгж ер нь ойлгож байна да. Тэгвэл ой дурагдан энэ олон гоё балыг зүгээ биднэрт өгдөг байх нь. Тийм ээ. Одоо очиж шууд идчихэж болох уу? Болно. Гэхдээ өнөөдөр бал хураах өдөр болоогүй байна. Нартаа сайхан дэлгэр цагт бал хураадаг. Та бүхэн маань бал идмээр үед манад очиж идээрэй. Хичээ. Ойгоо самар жимс мөөхт үздэг. Зүгээ ч хүртэл балаа цоглуулад өөрөө ч идэн хүмүүс ч хэрэглэж байна. Тэгвэл зүгээ буцаад ойдоо ямар ашигтай юм бэ? Зүгээ ч маш их ашиг тустай шүү дээ хүүхдүүд ээ. Тэгэхээр хүүхдүүд ээ та бүхэндээ би зүгээний тухай дэлгэрэнгүй тайлбарлаж өгье. Нийгэмд болон байгаль дэлхийд үзүүлэх зүгийн ач холбогдол маш өндөр байдаг. Зүгээ бол хүн төрлөختөнд эрүүл мэндийн өндөр ач холбогдолтой бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг зорийн ганц шавж юм. Тэр бүтээгдэхүүн нь мэдээж зүгийн бал. Ургамлын ургалтанд зүгийгүүгээр ургамал цэцгсийн ургалт багаснаар нийгэмд эргээд сөргөөр нөлөөлж эхэлдэг. Ургамал өөрөө бидний хоол хүнс, эм тарай, хамгийн чухал нь хүчил төрөгчөөр хангагч үү дээ. Харин ургамал тоос хүртэхэд нь тусалж үржих үйл явцад шавж бусад амтан дэмжлэг үзүүлдэг. Зарим ургамал бусдын тусламжгүйгээр харилцан тоос хүртэж байхад зарим нь зүгийнд найддаг. Тоос хүртэх үйл явц. Зүгийн тоос хүртэхдээ эр цэцгийн тоосон уутанцраас тоос авч эм цэцэгт хүртээдэг. Харин энэхүү үйл явц нь самар, жимс болон үр тариаг бий болгодог юм. Тэгэхээр зүгий ургамлын ургалтыг тэтгэж бидний дэлхийг үзэгсэнтэй сайхан болгоход тусалдаг гэсэн үг. Зүгийгүүгээр цэцэгт нуух ойн экосистемийн тэнцвэрт байдал алдагдаж ургамлын төрөл зүйл цөөрч тоон буурдаг тогтолцоотой юм. Хоол хүнсний их хүний хэрэглээний бүтээгдэхүүний 84% ургалтыг зүгий гүйцэтгэдэг гэж үздэг байна. Жимс хүнсний ногооноос гадна зүгийн сүүний үнэ болон бусад өвсөн тэжээлтэй амьтдын хоол хүнс болох ургамлыг тархах ургахт нь тусалж мах сүүний үйлдвэрлэлд хувь нэмэр оруулдаг. Энэ мэтэр үр тариа, шавж зэрэг жижиг зүйлүүд бидний амьдралд хэрэг хувь нэмэр оруулж байгааг ойлгож болно. Ямаа сонь. Сонь энэ тийм. Манай орны ойд чин олон төрлийн мөөг байдаг шүү дээ. Мөөгийг түүхтэй хортой хоргоогоор нь ялгах хэрэгтэй байдаг байхгүй юу? Хортой мөөг чин тоод өнгөтэй, малгаан дээрээ толбтой. Энэ бол хортой мөөг. Хэдүүлээ харин сайхан ой өнөр өндөртэй жаваад. Арай гинтээ арай нам утсан шүү дээ. Аа ой өнөртэй гэж юу? Бас нэр хөт юм уу? Тэглгүй яах юм бэ? Ээжийнх нь хэрэглэдэг гоё өнөртөн бас хаяа асаадаг лаг хүртэл энэ ойгоос гаргаж авдаа шүү дээ. Хөө, тийм үү? Хаанаас яаж гаргаж авдаг юм бэ? Яг л энэ гоц цүнээс гаргаж авдаг байх та? Англи мөнгөртэй цэцгнээс гаргаж авна. Энд ургаж байгаа хош модноос гаргаж авна.
эдгээр модны шилмүүсийг нийлүүлээд эфирийн тос гаргаж авдаг байхгүй юу? Тэр тосыг химийн аргаар боловсруулад үнэртэйлээ. Элдв янзын бодис гаргаж авдаг байхгүй юу? Ямар гоё юм бэ? Модноос тийм гоё үнэртэй гаргаж авдаг гэж би ёстой мэдээгүй юм байна. Бас жимлэс мөө гэж зөндөө их юм бид нар ойгоос авдаг тийм. Бүгдүүдээ явцгаа, явцгаа. Байгальтай ойр шүтэлцээтэй амьдарч ирсэн монголчууд үнэрт ургамлаар бий болоод сэтгэл санаа, оюун ухаанаа эмчилдэг байжээ. Аг, сургар, балган, бургас, шар зэргэн зэрэг анхлын үнэртэй ургамлаар мэдрэлийн ядаргааг ангааж, тамир тэнхийг сэлбдэг байсан нь өнөөдөр химийн шинжлэх ухаан болон хөгжсөн нь энэ. Ургамал модод тодорхой хэмжээний тос агуулагддаг бөгөөд үүнийг эфирийн тос гэж нэрлэдэг. Эфирийн тосыг ургамлын үр, навч, иш, үндэс, цэцэг, жимс, хальс зэргээс нэрж авдаг бөгөөд ууршимтгай чанартай байдаг. Монгол орны ой бол органик эфирийн тосны их ундрах юм. Хуш, жодоо, нарснаас эфирийн тосыг гарган авдаг. Эфирийн тосыг үнэртэхэд эндорфин, серотонин, адреналин зэрэг баяр хөөр төрүүлж, сэтгэл санаа өргөн, урам зориг оруулж, тайвшруулдаг даврууд биеэс ялгардаг тул ашиг тусаараа гойд, онцгойд тооцогддог. Тиймээс энэ тосоор найруулсан лаа, анхлын утлаг, агаар ариутгагч, ханд, био бэлтгэмлүүд өнөөдөр хүний хэрэгцээний нэг чухал хэрэглээ болоод байна. Энэ жимсээ ч мойл гэдэг нь шүү дээ. Өнгөрсөн жил үхрийн нүдээр варай нэгсэг ялцтай байсан тий. Надад л болдог дангаар нүдлэх гойсон. Гэтэ цагаан мөгийг тосон шарж идэл илүү гоё амттай мэлээ. Тийм тийм цагаан мөгийн остой гоё амттай байсан. Энэ мойлч гэсэн гоё юм байна. Хэдүүлээ энэ жил мойлоор юу хийж идэв үү? Энэ мойл чинь цөцгөлтэй зуураа талхан дээр дүрхээд идэхэд янцтай гоё амттай та. Эд дуудтай нь ямар хайлаа? Гүгрэ, гүгрэ, гүгрэ. Хоёр явах юм уу? Хоёр жижээд үгээд. Заад. Ясай чи. Энийг хардаа. Энийг сөд өвс гэдэг байхгүй юу? Энд дээрх бор юм нь хүүхдийн гээ зүвтгэж сайн. Чамаг жохон байхт чинь ээж нь хандалж явуулгаж ирсэн. Тийм үү? Тэгээ миний гээд зүгөрүүлсэн үү? Өдөртөө л зүгөрүүлсэн шүү дээ. Тэгтээ энэ эмийн ургалаж хамаагүй гэж болдгүй байхгүй юу? Заавал эмчийн заавраар тусгай жороор уух хэрэгтэй гэдэг байхгүй юу? Бас түүх хугацаагийн тааруулж тухайн газарта нөөцийн үлдэх ёстой байдаг байхгүй юу? Ээжээ, тэгвэл бидний явах бүх юмыг айгаас авдаг хэрэг үү? Бараг л тийм. Гэхдээ говь хээр, тал нутагт говь эмийн ургамал зөндөө байдаг байхгүй юу? Ээж нь заримдаа тайг дээр цай уудаг да. Тэрий чинь айгаас түүдэг байхгүй юу? Манай орны ургамлын аймаг хойд хэсэгтээ Сибирийн тайхан, өмнөд хэсэгтээ Төв Азийн хээр. Цөлийн ургамлаас бүрдэл болдог нийт 2800 гаруй зүйлийн ургамлаас бүрдэнэ. Үүнээс дэлхийд нэн ховор хийгээд зөвхөн Монголын гих тодотголтой ургамлын төрөл зүйл нилээд бий. Алтан Гагнуур. Энэ ургамал нь манай орны уулархаг нутгийн хад чулуу ихтэй газраар 10-15 см өндөртэй ургана. Үндэс болон үндэслэг ишийн эмийн түүхий эдэнд хэрэгэлдэг. Алтан Гагнуурын үндсийг ардын эмлэгт яс бэртэх, улчин шүрмэс тасрах, элэг, дэлүү, бөөрний гэмтэл зэрэг болон гол дөлөв гэмтэл шархны холбогдолтой өвчинд хэрэгэлсээр иржээ. Таван салаа. Таван салааны голын эрэг, эрэг дагсан нуг, мүлгөр хайрга, бургасан шугуй, улайсан төгөл, улаг шандын дагуух зүлэг зэрэг газар маш элбэг ургадаг эмийн ургамал юм. Азийн олон орны эмлэгт навчаар бэлтгэсэн хандыг уушигны гуртас, хөхүүл ханиад, уушигны бактера зэрэг өвчний үед цэр хохлох зорилгоор хэрэгэлдэг. Бамбай. Энэ ургамал хөсгөл, хинти, хангай, монгол дагуур, хянган, ховдын дүүргийн ойн бүслүүр чингэсэн ой, түүний зах,
Усан тэгвэл ой ба, нуг, ургасан шугуй, хадны ёроолоор ургана. Нойр гүдэх, татаж унах, цусны даралт ихтэх өвчин гангахад хэрэглэнэ. Олон хоног буухгүй халуунд маш сайн. Чихэр өвс. Уул толгодын илсэрхэг хөрстэй нуг, хээр, чиглэг марцлаг нуг, илсэрхэг хээр, хээрийн голгорхны хүндийд ургана. Уурцагтны овгийн ургамал юм. Түүний үндэс нь хүн малын элдв өвчин эмгэгийг ангаах чадалтай, глюкозтай төстэй бодис нилээд хэмжээгээр агуулагддаг ба уушигны өвчин, амьсгалын замын өвчнийг ангаах үйлчилгээтэй эмийн ургамал юм. Энэ нохоо шүү. Хүүхдүүдээ, өнөөдөр би та нарт нэг даалгавар өгөх үү? За. Одоо очиод бүгдээрээ зураг зурцгаая. Ямар зураг? Аа, байглаас хүмүүс ойгоос юу авч амьдрал ахуйда хэрэгэлдгийг зургаараа илэрхийлэн шүү. За. За. Манайха юу болцож вэ? Аа. Ээж бид нэрт өө ямар ач тустай зурх даалгавар өгсөн. За, тэгээ чи юу зурж байгаа? Би харин зүгээр зурх уу, айн модны тухай зурх уу? Ээж нэг эмийн ургамлын тал дээр нэг мэлсэн дээ. Жимс үү? Биш ээ, биш. Гэц өвтгөр уудаг сүд өвсний тухай ярьсан шүү дээ. Энэ хөө ойд чинь цайны ургамал, эмийн ургамал, олон төрлийн мөөг, самар жимсгээ зөндөө юм байдаг шүү дээ. Энэ хөө ойлгосны гол зурч. Сонгоо. Сонцоогоо гараа. Миний охин юу зурч. Нар ингээд моднууд ингээд гэрлөө өгөөд мод нь ингээд бидний төгчл төрөх жагаар сэлхий бэлхээ. Ямар гоё юм бэ? Гоё сэтгэлтэй зураг зурсан байж тээ. Баяр хүргэе. За, миний зурсан зураг бол ингээд модон дээр шувууны өөр байна. Тэгээ мод манаас шувууны амьтны бас өөр болдог. Нар өвөл гэд ингээд ой орчин мөрдүүлсэн байгаа. Хамгийн гол нь ой модонд орсон бороон эргээд 65% нь дээшээ уур цад явцдаг. Уур цад юу болдгий? Үүл болдог. Тэгээд дахиад бороо олоо 65% нь буцаад орцдаг. Йоо, за за за, ямар мундаг юм бэ? Энэ хоёр сэтгэлтэй зурж ирсэн байна. Зүгийн ол ер нь цэцэг ногоо урахад хамгийн хаач тустай амтан. Зүгийн балыг биднэрт өгдөг. Тэрөө зүгийн байхгүй үгүй болох юм бол энэ агаа цэцэг ногоо тэгээд зүгийн бал эдгэр бол байхгүй болно. За, баярлалаа. Аа, модны бороо орохоор усыг ууртай шингээ зам уушуулаад эргэн бороо болдог. Тэр нь биднэрт усны хэрэглийг хангадаг. Тиймээс бид нэр ой модыг маш их хайрлан хамгаалж гал түмэрэг сэргийлэх зүйл гэж бодсон. Баярлалаа.